За өнөөдөр энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль гээд хуулийнхаа хувьд үнэхээр цар хүрээний хувьд маш том хууль л да. Монгол улсын үндсэн хуулийн дараа бараг орохоор ийм хууль байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ танхимд одоо энэ хуулийг хилцэх асуудал дээр Отгонбаяр гишүүний санаачилсан энэ хуулийн төслийг гишүүд маань одоо мэдхгүй ингээд их цөөхөн ач холбогдолгүй байгаа юм шиг ингэж одоо хэлцэж эхэлж байгаад бол маш их харамсаж байна. Хуулийн төслийг боловсруулах болсон хууль зүйн үндэслэлийг бол байнга одоо дурдах ер нь хууль санаачлагч нар бол дурддаг. Тэгэхээр энэ Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн одоо 38 дугаар зүйлийн 38-ын 3-6 дээр энэ сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн 3/1 нь нэг хүртэлх хувь нь төрийн захиргааны албан агч байж болно гэд ингээ бүр заагаад өгсөн байна. Тэгэхээр энэ зохицуултыг Монгол Улсын үндсэн хуульд заасан хүн бүр хууль шүүхийн өмнө эрх тэгш байх энэ зарчмыг одоо зөрчиж байна гэд хууль санаачлагч бол үндслээ тайлбарлсан байна. Хэрв та энэ үндслийг үнэхээр энэ хууль зүйн үндслэлтийн үндсэн хуулийг зөрчиж байна гэд энэ 3/1 хүртэлх хувийг үзэж байгаа юм бол та яг энэ заалтан бариад ер нь үндсэн хуулийн цэцэд одоо хандах тийм цэцэд одоо хандаж болох байсан биш үү? За энэ дээр нэг асуултанд та нэг хариулаад. Хоёр дээр энэ хуулийн төслийг боловсруулах зайлшгүй одоо юм шаардлага байгаа юм байна. Тэгэхээр энэ аймаг нийс сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр ажиллах ийм хүсэл сонирхолтой иргэдийн тоо сүүлийн үед маш их буурсан, боловсон хүчний дутагдалд орсон гэд бас та тайлбарлсан байна л да. Тэгэхээр одоо энэ за сум одоо юг сумыг бол орхиод энэ одоо 50,000-аас 100 хүнтэй аймагуд за 100,000-аас 300 400,000 хүн амтай энэ нийслэлтийн дүүргүүд тэгээд 1 сая хүн амтай нийслэл Улаанбаатар хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр ажиллах юм хөнгүү болцсон гэж одоо үзвэл одоо хэр их ихтгэл үнэмшилтэй байх юм. Ямар одоо тооцоо судалгаа үндэслэж ийм практик шаардлага байна гэд үтсэн болоо. Эсвэл өнөөдөр аймаг нийслэл дүүргийн засаг даргын тамган газар нутгийн захиргааны байгууллагад одоо ажиллаж байгаа энэ төрийн жинхэнэ албан хаагч болох төрийн захиргааны албан хаагчдыг иргэдийн төлөөлөгчдийн хурал руу хурлын төлөөлөгч болох гэсэн юм улс төрийн одоо албан тушаалтан болох тийм бодлого бас яваад байгаа юм болоо. Энэ дээр та нэг хариулт өгөөч. За алдарч авахлын гишүүн хариулна. За сая Батчмаг гишүүн чухал асуудал хүнжин сая их хурлын дараа бас өгөндөө төрөнд хэлсэн. Одоо сум дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч болох юм бол нэгдүгээр ажил хийж болохгүй. Хоёрт цалин байхгүй. Гуравт урамшуул байхгүй. Зөв бүх талаар ингэж ажил хийх болцоогүй болчихж байгаа. Хэрвээ энэ байдал цаашдаа үргэлжлэх юм бол зөвхөн мөнгөтэй хүн л одоо сум дүүргийн иргэдийн хурлд гарч суух. Жирийн одоо төрийн албан хаагч, жирийн одоо багш, эмч салбараа төлөөлж тэр хуралцах ямар ч болцоог болох юм бэл. Ажил хийж болохгүй. Цалин байхгүй. Урамшуул байхгүй. Бүх юм хорчж байгаа байхгүй. Тийм учраас бид нар сумд ялангуяа сум дүүрэгт энэ асуудлыг шийдвэрлэх нь бол тодорхой хэмжээний одоо асууднаас төрийн албан ашиглах зүйтэй байна л гэж үзсэн. Энэ бол амьдралаас гарч ирсэн шалгуу. Ялангуяа сум орнод үнэхээр хүнд байгааг та мэдчихэж байгаа. Тэгэхгүй бол дэвших хүн олдохоо байсан гүйж дэвшүүлдэг болсон байл улс төрийн намд ер нь бол орнодогт. Тийм байдал үүснэг одоо бүгдээрээ сайн мэдчихэж байгаа учраас ядаж одоо хуучин байсанаар нь энэ тодорхой ховийг нь төрийн албан ашиглах зүйтэй үзэж байгаа. Ер нь бол зүгээр цаашдаа энэ төрийн сайн зэрэг гишүүн хэлсэн сум дүүргийн иргэдийн хурлыг аймаг нийслэл дүүргийн иргэдийн хурлыг нэгтгэж
сум аймгийн нэмтээр дуудлыг доороос нь сонгодог болохгүй бол тэр доошо сум руу хүн очиж өрсөлдөхө болчиход байгаа. Дээр нэг хуралдаа авчирсан. Энэ бол үндсэн хуулийн ямар ч заалтаа харьцахгүй болохоор юм бэ л. Энийг бид санаа ажиллагаараа ярилцж байгаа.